Одоо та бүхэнд хөдөө аж ахуйн болон хүрэх гэж байна. Малын гаралтай бүтээгдэхүүний үн манай улсад тогтворгүй. Стандарт бус зах зээлээр зохицуулагдж байгаа юм. За энэ байдал үндэсний үйлдвэрийн хөгжлийг хойш татаж байгаагаас гадна хөдөө аж ахуйн салбарт ч гэсэн хөдөлмөрийн бүтээмжийг унгаж байгаа юм. Хөдөө аж ахуйн болонд манай сэтгүүлч Сүхбаатар энэ сэдвийг онцлон та бүхэндээ үзүүлэх гэж байгаа юм. Орой өдрийн Сүхбаатар. Орой мэнд хүргэе. За мэдээлэл өгөө. Ер нь өнөөдөр малчид хотондоо байгаа малаа хэдий хэрэг төгрөгийн хөрөнгөтэй юм бэ гэдэг өнөөдөр тооцоолох боломж алга байна л да. Энийг бол олон жишээс хэлж болох юм. Жишээлбэл ноолуур дөнгөж гарч байхад 4 сард ноолуур 140 мянган төгрөг хүрчээлээ. 140 мянган төгрөг хүрчээлээ. Гэтэл би өнөөдөр дөнгөж асуухад ноолуурын үн өнөөдөр 70 мянган төгрөгт бууцсан. 70 мянган төгрөгөөр ч авах ийм газар олдохгүй байна гэдэг зүйлийг ярьж ирсэн. Өнгөрсөн жил мөн ноосны 1 кг ноос 40000 төгрөг байсан бол энэ жил 500 төгрөгөөр гарах юм боломж болцоод харагдаж байна. Энэ үнэний зөрүүнээс өнөөдөр юу харагдаж байна гэхээр үндэсний үйлдвэрлэгчдэж биш, малчдаж биш, дундаас нь чэнжүүд л хожидог ийм асуудал байгаамаа. Тийм учраас цаашдаа бид нар шууд үйлдвэрлэгчтэйгээ холбогдох ийм зайлшгүй шаардлага бол байгаа. Тэгээ бид нар нэг Италийн манай улсын ноолуур ноосны зах зээлийг бол Европын энэ брэндүүд их сонирхтой юм байна. Энэний төлөөлөл болгож нэг хүнээс яриа авсан байгаа. Энэ яриаг хүргэе. Манай үйлдвэр 1882 онд байгуулагдсан. 1970 оноос хойш ноолуурын бүтээгдэхүүний өөрийн гэсэн брендийг бий болгож олон улсын зах зээл гаргаж байгаа юм. Бид өнгөрсөн хугацаанд ихэвчлэн бүгд найрамдагтад ард улсаас түүхий идэ болон ноолуур авдаг байсан. Харин одоо танай улсаас түүхий идэ худалдаж авахаар судалж байгаа юм. Монгол улс нийт бэлтгэсэн ноолуурынхаа 85%-ийг бүгд найрамдагтад ард улсад гаргадаг. Тиймээс бид танай улсаас их хэмжээний худалдаа авалт хийх боломжтой гэж харж байна. Манай үйлдвэрийн хувьд 2 сонголт байгаа. Малчдын гараас шууд ноолуур худалдаж аваад танай улсад хагас боловсруулалт хийж авах. Аль эсвэл цэвэрлэж боловсруулсан ноолуурыг худалдаж авах зорилготой юм. Энэ үйлдвэрлэгч энэ брэндийн хувьд энэ Итали энэ олон улсны нэр хүндтэй Италийн хувьд бол манай улсаас ноолуур авахын тулд 4 жил судалж байна. Гадныхаа яагаад ингэ судалж байгаа нэхэр гадны улс оронд бол манай энэ ноолуур ноосны бэлтгэлийн хувьд бол тийм ч таатай ийм мэдээлэл хүрдэггүй. Яагаад гэх юм бол монголчууд зөвхөн ноолуур авахын тулд ямаа өсгөж जैन тэр нь байгаль орчинд бэлчээрийг сүйдэх ийм орчинд бий болж юм ч ийм асуудал үүсдэг. Яг энэ асуудал дээр бол тодорхой тооцоо судалгаа хийж байгаа. За Монгол Улсын засгийн газар хөдөө аж ахуйн яамны энэ захиалгаар Швейцарын хөгжлийн агентлагтай хамтраад ногоон алт төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж тодорхой мэдээллүүдийг цуглуулж байна. Мөрдөн мөшөх тогтолцоог бий болгож байна. Бэлчээрийн ирээдүйн тогтолцоог цагаагаар ямар нөхцөл байдал өнөөдөр бидэнд төлөв байдал ажиглагдаж байгаа зэрэг ийм дата мэдээллүүдийг бий болгож байна. Энэ мэдээллүүд хэрвээ үр дүнгөө хүргээд эхлэх юм бол бидний энэ гадны брэндүүд үйлдвэрлэгчдэд тодорхой баримт бий болгож хариулт бий болох юм аа. Ингэснээр бид нар бас шууд үйлдвэрлэгчтэй холбогдох юм боломж бүрдэж байгаа. Энэ тухай яриаг хүргэе. Тэгэхэд үнэхээр ингээд манай Монголын бэлчээр нутгийн нөхцөл байдлаас одоохондоо тийм сайнгүй байна. Нийт газар нутгийн маань 65% талхагцсан. Энэ дундаас хэдээр талхагцсан ч гэсэн бас 90% байгууллагын хэсэг нөхөс сэргийж чадвартай гэсэн судалгааныхаа дөнгөө үзүүлэлт бид нар бас тодорхой хэмжээгээр бас Монголын тухай арай тийм эрг бид нар бас гэрийн даалгавар хийгээд байгаа. Бид нар бас бэлчээр талхаж байгаа ч гэсэн энэ бол малын тооноос нөлөөтэй. Гэхдээ бас бид нар энэ асуудлыг шийдэхээ явж байна гэсэн ийм л мессеж өгөхийг хичээлээ. Далайд хоршоод энэ манай энэ цахим бүртгэлийн системд орсон байж байгаа. Том бүтээгдэхүүний гарал үүслийг бэлчээрээс нь аваад тэгээд эцсийн бүтээгдэхүүн хүртэл тэр бүх тогтолцоог ингээд дагаж мөшөх тийм болцоог олгож байгаагаар ач холбогдолтой.